За үзэгч та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргье. 25 дугаар суваг телевиз танад хоног нэвтрүүлгийн нэг шинэ дугаарыг үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бид нар энэ чинь гоё газар ирж байгаа. Тэр юу вэ гэх юм бол Хаан банкны галерей дээр ирж байна. Энэ галерейн 3 давхарт нэг гоё зургийн үзэсгэлэн гарсан. Өнөөдөр аягүй гоё юм боллоо. Гадаа бороо ороод гоё хуртай байна. За тэгээд гинт бид нар бас ямар айл тонох уу яах вэ ихүүгээд сургалаад байж идэл энэ ч нэг гоё үзэсгэлэн гарч байгаа гэсэн мэдээлэл аваад тэгээд шууд холбогдсон чинь даваа үзэсгэлэн дээр хүрээд ирээч асуудал байхгүй гэд тэгсэн. За энийг харж байна манайхаа. Халдвар нэртэй уран баримлч бүрэн жаргал гэдэг одоо уран бүтээлч бүсгүй үзэсгэлэн хаан галерей дээр гарсан байна. За хэдүүлээ ийшээ зогчлээ. Би одоо яг үнийг хэлэхэд нэг бүрэн жаргал гэдэг баримлчаа бол танихгүй. Гэхдээ одоо эндээс ороод сургалаад хаагаад олоод за тэгээ хоньё гэдэг саналаа тавиад хэдүүлээ. Бас галерейг нь хамтдаа үзье, тийм ээ. За манай бүрэн жаргал маань хаана вэ? За энд яриатай. За манай нэвтрүүлгийн маань одоо санал тавих гэж байгаа гол дүр маань тэнцээ яриа өгöd байж байгаа шүү. Хэдүүлээ бас эдгээр хормын дараа очоод саналаа тавьж хонох зөвшөөрлөө авъя те. За зөв. За сайн байна уу? За баяр хүргье. Баярлалаа. За уран бүтээлийн нээлт сайхан болов уу? Сайхан өргөн дэлгэр яг эд бужигнаал чинь. Та бороо орж ийн. Харин хувьтай хүн хур борооноор. Ястаа яг тэр үг бодогдоод явж илаа. За галерей нээлт сайхан уу? Сайхан. Энэ удаагийнхаа уран бүтээлийн үзэсгэлэнгийн тухайс нэг товч мэдээлэл өгч. Энэ үзэсгэлэн маань болоод тэгэхээр миний яг өөрийн би даасан 5 дахь үзэсгэлэн байгаа. Тэгээд нийтдээ 14 бүтээл тавигдсан. Тэгээд хамгийн жижиг нь одоо 20 см-аас хамгийн том нь 2 м 20 хэмжээний бүтээлүүд хэмжээний хувьд бол тийм бүтээлүүд тавигдсан байна. Материалын хувьд болоод ирэхээр жижиг баримлууд айл болох үнд цэнтэй бүтээл материал ашиглахаар зориод хаш, алт, мөнгө, тэгээ базаалт, гантик гэдэг ингээд чулууны айл болох олон төрөл, үнэт металлуудын айл болох олон төрөл, модныхоо бас дотроо улаан мод, хар мод, дүүб гээд бас мод, нарс гэх жишээний модны бас олон төрөлтэй материалын айл болох баялаг байдлаар шийдэхийг зорьсон байгаа. За би бол өнөөдөр сурвалжлага мэдээ бэлтгэх гэж ирээгүй. За хоёул тэр утсаар холбоо ирсэн манайхын таад хоногод нэвтрүүлэг байгаа. Тэгээ өнөөдөр орой боломжтой бол завтай бол одоо мэдээж зав тааруул байгаа. Гэхдээ нэг зав гаргаад би бол таныг хүлээхэд бол бэлэн. Зав гаргаад гэртэн зочлох боломжтой юу? Урлан дээр нь очих боломжтой юу? Нэг энэ оройг нэг хамт өнгөрүүлээд маа нэвтрүүлгийн зочин амирт морилооч гэж урьж байгаа юм байна. Боломжтой юм. Болно. Тэгээ би нөгөө ирсэн зочтой хүндлээд зочдтойгоо 5 дахьтаа мэдлээд хүмүүстэйгээ уулзчаад тэгээд та хэд хүлээн гэвэл болно. За тэгээ. За тэгвэл ямарсан зөвшөөрлөө. За баярлалаа. За уулзсан болсон шүү манайхаа. За удахгүй ирээд уулзсан. За нэвтрүүлгийнхаа гол дүртэй уулзсан. Ямар ч гэсэн зөвшөөрлөө авчихсан. Одоо хэдүүлээ хамтдаа энэ гоё галерейг үзэж сонирхоо. За энэ чинь хүмүүс баяр хүргээд амар гоё юм болж байна. Үзэсгэлэн дээр бол маш олон хүмүүс ирсэн байна. Энэгээр одоо баяр хүргээд бужигнаал байна да. За энэгээр ингээ үзмрүүд нь гарсан байна. За сонирхолтой юмуд байна шүү. Энэ одоо нөгөө дээр үе Монгол чоожнууд хараа жижиг томоос ахвал бүх юмаа ингээд чоожлоод эцсийн сүулдэ энэ ч зүрхэн дээрээ цоож зүвцсэн. Тэрнийх нь дүлхүр галт нь байгаа нэг юм бүсгүй хүний баримл байна да. Бас сони тий. Тэгээ бүх дүлхүрүүд нь доороо унтсан, бүх цоож нь чоожтой. Бас юм сонирхолтой л баримл байна. Энэ одоо нөгөө Монголын эртний одоо тамгануудын ийм юу ах шиг. Тэгээ эндээс нэг адуу энэ ингээ хараа усандаа ингээд усанд явж байгаа адуу шиг ингээд үүлэнд чим шиг ингээд дээшээ ингээд тэнгэр рүү харахад үүлэнд явж байгаа чим шиг усанд явж байгаа чим шиг юм. Энэ эсхий юм шүү дээ. Ингээд адуунууд нь хамгааруугаа 33 хамаг байгаа юм одоо энд одоо бодвол энэ голдон тоо байхыг бодох. Хэдүүлээ одоо уран бүтээлч сулраад завтай болтол нь жоохон хүлээг та.
Йоо нөгөө нэг олныхоо тоосон дундаас ховорхоо олж харах юм а гэдэг шиг энэ олон хүмүүс дундаас зөвхөн бүрэн жаргалгаа барьж авах гэж бөө юм болж штэ. Хоёул энэгээр нэг нас нэг үзэгчтэй сонирхуулаад нэг 2 3 бүтээл онцлог тайлбарлуулж чаддаг. Хоёул эндээс эхлэв гоо. Энэ бүтээл маань болоод тэгэхээр дүп модоор хийсэн. Дүпгээ одоо модон дундаа айгу хамгийн хатуу мод дүп модоор хийсэн. Тэгээд нөгөө Эрдэнэ засгийн унаг гэдэг уртын дуу байдаг шүү дээ. Тэр Эрдэнэ засгийн унаг гэдэг дууны үгийг энэ багнан дээр нь тэгээд ийм 2 метрийн хэмжээтэй тэгээд ийм морь дүрсэлж өгсөн юм бүтээл байна. Өчиг үеийн хэлбэр. За энэ бүтээл чинь анх яг санаа юу гэснээс хойш одоо баг жил болох гэж байгаа юм уу? Арай жил хүрэхгүй нэг 8-9 сар болж байгаа бүтээл. Энэ арын бүтээл. Энэ бүтээл маань болоод ирэхээр түүхийн жимээр гэдэг нэртэй. Түүхийн жимээр гэдэг нэртэй бүтээл байгаа. Тэгээд энэ бүтээл маань болоод ирэхээр одоо нөгөө бидний одоо манай монголчууд бидний түүхч гэсэн биднэрт одоо ингэ нэг юм тренд гэдэг шиг бас ингээд шин юм гэж сайн мартагцсан хуучин юм хэлнэ гэдэг шиг одоо яг ингээд нэг үе үеэр одоо 13 дугаар 100 гэж явж исэн болвол дараа нь хувьсгалын үе одоо яг хүн нүгийн үе яг тренд болж байгаа юм шиг надад миний өнцгөр надад харагдсан. Тийм учраас тэгээд хүнүүгийн үеийн олдуур юмнуудаа санаа аваад тэгээд ширдэг ирнэ ингээ хүнүүгийн үеийн ширдэг айгуу дүрслэл айгуу гоё байдаг учраас түүнийг нь өмөрсөн ингээд эмхтэй хүн тэгээд морины деталь хэлбэр дүрс юмнууд нь ч гэсэн ирнэ хүнүүгийн үеийг илтгэсэн. Тэгээд ийм том монументал хэмжээтэйгээр хийж зориод тэгээд хийсэн бүтээл байгаа. Гоё байна. Энийг одоо хүн хөдөлж авах гэвэл зөөх гэсэн л ажиллах юм байна. Тэгэндээ. Тий энэ болохоор тусгаар тогтнол гээд үзэсгэлэнгээс шагнал авсан. Галерей нэрмж шагнал авсан бүтээл байна. Тэгээ улаан мод энэ болохоор улаан мод. Тэгээ энэ цээжинд нь болоод ирэхээр энэ Монголын их эзэн хааны тамгыг Ромын Павлам илгээсэн захидал дээр хадгалагдаж үлдсэн там байгаа шүү. Энэ тамгыг илэрхийлж өгсөн. Энэ нь болоод ирэхээр төрийн хар хүн гэдэг нэртэй бүтээл байгаа. Энэ бүтээл маань болоод ирэхээр төр зүтгэж байгаа хүмүүсийн зүрхэн Монгол их орно гэсэн цоглох зүрхтэй хүн байх ёстой маа гэдэг үүднээс нь цээжинд тушаа газар нь хийж өгсөн байгаа. Тэгээ нөгөө ноёдын хувцанд чинь одоо нөгөө пүүз гэдэг байдаг шүү дээ. Тийм тэрний оронд Монголд одоо энэ аспот хамгаалж суурлуулж өгсөн. Бас нөгөө дээлийнх нь хормоо нэг юм уул үүлний. Тийм одоо нөгөө Монгол яг Монголын уламжлалт зургийн уулан хээ, үүлэн хээ яг Монгол уламжлалаар шингээж өгсөн. Тэгээд нүрийн толиор шидэж өгсөн. Одоо төрж зүтгэж байгаа маш олон гавьяатай үеийн гавьяатай хүмүүс байгаа учраас одоо ч гэсэн төрж зүтгэж байгаа гавьяатай мундаг сайн хүмүүс байгаа. Тэгэхээр энэ бүтээлийн маань нүрэнд нь харахад толь шиг ойж өөрийнх нь царай бүтээлийн маань нэг хэсэг болж харагдах утгатай толиор шидэж өгсөн байгаа. За энэ гоё. Энэ ардлах бас гоё санагдлаа надад энэ. Олон хатууд хамгаруу ингээд усанд явж байгаа юм шиг үүлэнд явж байгаа юм шиг нэг юм. Тийм яг зөв. Энэ миний санаа нь болоод ирэхээр яг зөв. Одоо ингээд тамга гэдэг чи одоо яг юм бодтойгоор биднэрт ингээд хадгалагдаад үлдсэн Монголын маш олон ийм бүр эртээр үеэсээ тамганы соёл, тамганы утга агуулга, тамганы өв соёл гэдэг юм маш их байд юм байлээ. Тэгээд одоо энэ жил хамгийн гол нөгөө морь жил гарч байгаа учраас нөгөө морин жилийн халдвар авсан бүтээлүүд юм аа нэг байна. Тэгээд яг энэ морь нь одоо зөвхөн ингээ ус гатлаад хөвтэй чиглэлд явж байгаа биш үү? Дээшээгээ өксөж явж байгаа адуун сүрэг ингээ гол гатлаа явж байгаа байдлыг дүрсэлсэн. Тэгээд тамгануудын дээр нь дүрсэлж хийж өгсөн байгаамаа. Энэ 12 адуу байдаг юм явж байгаа. 12 жил мэл юм. Үгүй яг тоон дээр бол нэг ахтар ач холбогдлоо тий. За одоо манай уран бүтээлчийн маань завцаа арай гайг болж байна. Үндсэндээ нөгөө нэг галерейгийн маань үзэсгэлэнгийн маань хугацаа гэх юм уу ер нь тэр нь болж байна уу? Үзэсгэлэн хэд хоног гарах юм бэ энэ? Одоо энэ үзэсгэлэн маань болоод ирэхээр дэглэлтээс эхлээд 5 сарын 6-наас дэглэж эхэлсэн байгаа. Тэр хугацаагаараа 6 сарын 6 хүртэл бүтэн сарын хугацаанд. За ирж үзэхэд бол нэлээд чөлөөтэй хүмүүс ажлын цагаар ажиллаж байгаа үед бүгдээрээ чөлөөтэй хүүхдүүдэд дагуулад, гэр бүлээ дагуулад ирж үзэж сонирхож болно. 6 сарын 6 хүртэл. Баярлалаа. Хаан галерей. Энд одоо наадам центрийн яг чанга хажууд нь байгаа хаан банкны 3 дахь хүрд байдаг шүү дээ. За хоёулаа нь хөдлөх үү? За тэгээд
За бүрнээгээ дагуулад сая нэрэ тэр нөгөө одоо галерей нээлтэн дээрээс зүгээр арай л хийж нэг юм суулж гарч ирж урлан дээр нь ирлээ. Бүр урлагаад бүр болцдог ч юм билүү. Шууд гэрлүүнд явд юм уу гэсэн бодолтой байсан. Урлан дээр ирснээ онж гэдгээ одоо ирсэн байна ойлгож штеп. Урлагаар ороогүй би бас удчихжээ. Тийм үү. Тэгээ одоо зурагчтай урлан ялангуяа бүр тархны урлан л ороогүй бол удчихжээ. Энэ ороод ирэхэд нэг юм үнэр танаар огчин нөхцөл нэг юм цаанаа нэг юм гоё ажил буцалсан нэг юм хөдөлгөөр хаагалсан газар байдаг шүү дээ. Их сарын ер нь эндээ өнгөрөөж байна. Тэгээд ерөнхийдөө сая үзэсгэлэн нийтл бол ер нь тэгсэн баг тий. Тэг үзэсгэлэн нийтл бол ер нь тэгсэн бүтээлүүдэд дуусгахын тулд цаг хугацаад авч уу яаруу нэгд хоёр гэхээр угаасаа бид нар ер нь их хүчлэн уран бүтээлчд чинь урлан дээрээ. Тэгээ миний хувьд болохоор яг нөгөө жоохон хүүхэдтэй дээрээс нь давхар сурж байгаа. Тэгээ сая хэдэн жилийн хугацаанд 2 уран мэрэгчлэлээр сурсан болохоор ерөөхдөө ингээ хуваарлаад л докторант сурж байгаа гэсэн үү? Тий. Одоо. Тий. Удирдлагын активыг бас дүүргэсэн. Арай дүүргэж дуусаагүй нөө. Докторант гэдэг чинь одоо хичээлээ судалж дуусаад шалгалтаа өгөө тэнцсэн судалгааны ажлаа бичих эрхээ авсан гэсэн. Судалгааны ажлаа хамгаалчих юм бол доктор болно. Тийм байна. Урд нь би чамайг удирдлагын активыг бас юугаар тогтсон юм байна. Одоо докторант сураад байгаа юм байна гэж ойлгохгүй юу? Тийм өмнө нь болохоор яг нөгөө мастер байсан юм тийм. За ер нь төгссөн сургууль бол төрөлх хурлын дээд сургууль. Тий. Уран баримлч мэрэгчлэр. Яагаад ер нь энэ уран баримл руу яваад орчих. Хар багасаа л ийм зурах, юм хийх юм сонирхолтой байсан юм уу? Эсвэл бол явцын дундаас сонирхоод ороод ирсэн юм уу? Яасан? Би ч 10 жилдээ бас анхны үзэсгэлэнгийн нэр 10 жилдээ гаргачихсан шүү дээ. Өөх тийм үү. Тийм. Гэхдээ тэр болохоор нөгөө фэшн. Янз бүрийн нөгөө нэг хувцас загварын тэмцээн уралдаан юмнуудад ордог. Уул нь хувцас дизайнер болно гэж боддог байсан 10 жилдээ. Тэгж явж байгаа л яг төгсдөг жилээ гинтхэн 10 жилээ төгсдөг жилээ гинтхэн бодол нь 180 градус эргээл ерөөсөө дизайнер болохгүй би ерөөсөө баримлч боллоо. Тэгээ Сүйс дээр уран баримлын анги байд юм би тэнд очиж баримлч бол баримлын ангид орно гээл. Тэгээ азар манай аав ээж чинь бас янз бүрийн хориг саад тавьдгүү хүүхдүүдэд дэмждэг хүмүүс байсан учраас тэгээл заа чи тэгээ шалгалт шүлгөө өгөөд тэнцэх юм бол хамаагүй чи өөр орж идэх юм бол хамаагүй гээл тэгэл 10 жил төгсөөл хэдхэн сарын дотор конкурс шалгалт Есүс ч бас нөгөө 4 төрлийн мэрэгжлийн шалгалт Еш өгөхөөс гадна 4 төрлийн мэрэгжлийн шалгалт авдаг. Тэгэл шалгалтуудаа өгөөл тэгэл уран баримлын ангид орсон доо. Орж исэн төвхтэй гэж тэ. 10 жилээ бол Ховд аймгийн би 10 жилээ амгалан цогцлборыг төгссөн. Бүр багтаа ороод ирсэн юм биш үү? Тийм. Гэтэ 1-р ангидаа бол Ховдын Цамбаг 10 цаас талаа 5-р 10 жилд анх 1-р ангид орсон. Тий. За энэ урлан анчи одоо хуучин бол одоо Меркурий зах гэж байсан. Меркурий захаас өмнө чинь нөгөө монументал чимэглэлийн урлан гэж байсан тийм. Тэгээ дараа нь зах мах болоод тэгээ ингэж тэгж бодолж явсаар байгаад одоо бол эн чинь бас яг одоо юу гэж нэршилтэй юм бэ? Энэ одоо пассаж төвгээл энэ яг урчуудын эвлэлийн байр гэж байна. Тий, тэгээд нөгөө Меркурий далайн ээж зах гэдэг болохоор нөгөө тухайн үедээ түрээсэлж ирсэн урчуудын эвлэл түрээсэлж агаад одоо түрээслэхэ болоод 2 жилийн өмнөөс галерей хэлбэрээр ашиглаад галерей урлангаар ашиглаж байгаа. Танах энэ чинь ороод ирээд чинь. 8 сард орсон. За. Бас ч тийм айхтар удаагүй юм байна. Тий, 8 сард тэгэл засвар масвар хийгээл эхлэх гэсээрээ тэгэл 9 сар 10 сар бараг болсон доо. Ерөөсөө баг саяны үзэсгэлэнгээ нэг ажил баг ишээг орох ажилд зэрэглэл авцаал ерөөсөө бужигнал эхэлжсэн. Тий, саяны үзэсгэлэн бол яг өнгөрсөн 100-аас эхэлсэн. Тий, хүрэл мөрөл баримл юмнуудаа үзэсгэлэнгийнхаа хүрэл баримл хүрэл ган юмнуудаа бол өнгөрсөн 100 урд ажил хийж явах үедээ тэндээ үйлдвэр дээрээ хийгээд юмнуудаа үлдчихдэг. Одоо урлагийн маань нэр нэгтэй. Яг манайх урландаа ерөөсөө нэр өгөөгүй шүү дээ. Уран баримлын л урлан гэлээ. Онч одоо нэг одоо жишээ нэг студ продакшн ч бүгд л нэртэй байдаг шүү дээ. Тэр шиг бол бас тийм оноос нэргүй л тулга арт тэгээд манай нөхрийн тулга арт гэж нөхрийнх бас юу байгаа юм те. Ээж байгаа тий. Тийм байна. Ер нь одоо яг урлагийн гол одоо юу гэх юм. Энд чинь бас за уран бүтээлчд уран бүтээлээ хийхээс гадна энд чинь бас олон хүний аж амьдрал
явж байгаа шүү дээ. Чи ямар нэгэн байдлаар ашигтай ажиллаж явах хэрэгтэй шүү дээ, тийм. Тэгэхээр ер нь зүгээр гол орлогын гэх юм уу? Ер нь зүгээр нэгэ санхүүжуулах үүсвэр нь урлангийн үед юу вэ? Бидний хувьд болохоор яг нөгөө баримлчид чинь янз бүрийн том монументал урлагчаас том хөшөө дурсгал юмнуудаас ерөөхдөө адлын мөнгө юм олж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт гэхээр бүтээл бол яг зөвхөн арилжааны биш бүтээл гэж ялгаад байгаа ч юм болохоор яг тухайн хүний уран бүтээлч өөрийнх нь сэтгүүгээр тий яг ингээд арилжах зорилгоор биш ч гэсэн өөрийнхөө мэдрэмжээс үүсэж байгаа зүйлсүүдээ хийж байгаа. Тэгээд одоо саяны үзэсгэлэн болт юм байхгүй юу? Тэгээд гэтээ үзэсгэлэн дээрээс бас бүтээлүүд зарагдана. Одоо масс зориулсан зүйлс бас бүтээлийн хажуугаар зайшгүй хийх шаардлагатай болж ин л доо нийгмийн шаардлагаар. Тэгээ манай урлан бол яг одоо нөгөө юуны юм хазарын үлгүүр дээрэс нь адууны тамга өнтер хийж байгаа. Одоогийн байдлаар тий. Тийм хаа орж ирэх нэг зөндөө. Дүүрэн тав. Бид нар бүгдээрээ хүний захиалга. Хүний захиалга тий. Одоо ч тэгээд нөгөө монголчууд ч мориндоо их хайртай. Морныхоо идэл хэрэглэл одоо илдэг зүйлэндээ анхаарал хандуулна. Тэрэндээ хач бүгдл өгнө. Тэгэхдээ идэлн тий. Энд чинь бас шүтээний нэг хэлбэр шүү дээ тий. Ер нь одоо за хөшөө дурсгал гэх юм уу баримлын захиалгууд ер нь бас гайгүй юу тий. Ер нь тасрахгүй яваалах уу? Ер нь бол миний мэдхээр манай ангиас тал нь одоо манай нөхрийн ангиас бараг ихэнх нь яг мэрэгжил чиглэлээр ажиллаж байгаа. Гэхдээ бид нар бол бүгдээрээ ажил ер нь л тасардаг шүү дээ. Ямар гоё. Тэр аюул зүгээр. Яг мэрэгчлэрээ ажиллах чинь чи одоо нэгсэн чөлөө туран бүтээлч болчихж байгаа шүү дээ. Тийм. За хэдийгээр нэг тийм харьяалтай нэгдсэн одоо нөгөө дөрийн театр, драмын театрын уран бүтээлчд гэдэг шиг биш ч гэлээ. Бүгд дор бүрнээ яг сурсан мэрэгчлэрээ өөрсдийнхөө фантазиг хөгжүүлээд тэрүүгээр яваа. Тийм. Уран бүтээлчид бид нар ч бас яа нөгөө орчуудын хэвлэлийн гишүүн болно гэдэг чинь бас нөгөө тодорхой шаардлагуудтай, тавигдах шаардлагуудтай. Тэгээд орчуудын хэвлэлийн гишүүн чиний нөгөө шаардлагуудаа хангаад гишүүнээр илсээд тэгжээж бас нөгөө урлан хөнгөлөлттэй байх, зах зээлийн үн ханшнаас хямд байх, уран бүтээлчдэд дэмжих тийм бодлогонууд бас давхар явж байгаа л да. Одоо зүгээр хүмүүсд нэлээд танигдсан одоо юу гэдэг таашаагдсан бүтээлүүд Улаанбаатар хот элдв янзын газруудын ер нь хаана орон нутаг за одоо нэлээд олон газар хийгдсэн шүү дээ. Тэгээд жишээ дурдъя л тавлаа. Сая өнгөрсөн зун чинь Сүхбаатар аймгийн одоо энэ саяны хэдэн жил чинь нөгөө нэг энэ тентхийн аймагуудын ойгууд айгуух байна. Тэгээд дээрэс нь бас нөгөө нэг сургуулиудын ой болдго юм байна. Бас дээрэс нь юу яаж байгаа аав ээж тий аав ээжийнхаа дурсгалыг яаж хөшөө хийлгэж байгаа хүмүүс байна. Морь малаа хийлгэж байгаа уяачд байна. Орон нутгийн зөвлөлөөс нь бас тий хийлгэж гин. Тэгээд манай нөхөртөрийн хувьд бол бас гадна дотн урагшаа хятадд бас сая ковид гарахын өмнө бид хоёр 4 жил бараг өвөр Монголын ихэнх аймагуудаар жуулчны баазуудад тогтжуулсан. За зөндөө л шиг дурсгал байгаа юм байна. Гэхдээ одоо 10 хэдэн жил болж байгаа юм чи. Тэр олон юмас одоо нэрлэх хэрэгсээс зөндөө л юм байгаа гэдэг шиг л. За дээр нь үзэгчтэй бас энэ урлан дээр хийдэг ажлуудыг болон хийцэн байгаа бүтээлүүд ер нь бас нэг уран баримлчийн урлан ямар хуу байдэ. Одоо энэ чинь дөнгөж сайхан үзэсгэлэн өнөөдөр гарч байгаа учраас энэний өмнө бүх бэлтгэл ажил чинь энд бүх бүтээлүүд одоо эндээс төрөн гараал ингээл очиж исэн байж таараа. Тэгэхээр энэ чинь бол бас нэлээд замбраагүй энэ гэж бити бодороо. Энэ чинь бас зэгцтэй үедээ зэгцтэй. Ажил дэвтээ үед урлан бити офисч завардаг үе байж тээ. Тийм үстэй. За энэ хаманд байгаа гоё шагналуудаасаа гоё танилцуулаач. За энэ голын том болохоор тусгаар тогтнолын үзэсгэлэнгээ шилдэг баримлчийн төрөл шалгарсан өргөмжлөл байна. Амар гоё. 2024 оны 11 сарын 26-нд тусгаар тогтнолын баяраар байна тий. Доотлих нь болохоор яг тэр галерейнх нь энэ жилийн шагнал байна. Нөгөө төрийн хар хүнгээ баримл байсан шүү тий. Энэ болохоор галерей нэрмжиж шагнал аваад галерей дээр үзэсгэлэн гаргах ихээр шагналсан. Ямар гоё тий. Одоо энэ дээдлээ наадлын энэ хар ирээн нь болохоор нөгөө Ара фестивал гээд олон улсын фестивал болоод Хятад, Орос, Япон, Японч, Солонгос, Франц, Египт өөр хаанаас ирлээ. Гадна дотны уран бүтээлчдийн контемпорари фестивал болоод. За. Тэнд
юу best artwork болж шалгарсан. Өргөмжлөл байна. Тэгэл одоо ингээл гэх мэтчлэн одоо олон юм байна да тий. харин За энэ хуур цахилгаар хийж байгаа юм уу? Энэ ямар гоё толгойтой юм бэ? харин тий. Ганцхан юртын юу юм уу тий? Энэ болохоор нөгөө хүрлийн үеийн олдвор. Олдвор уу? Тий. Хүрлийн үеийн олдвороос сэтгүүлсэн. Хийгдэж юм байна. Нохтны үлгүүр гэдэг ачтай юм шүү дээ тий. Тий. Эвэртэй, эвэргүй гэх юм янз янзаар гарч байна. Энэ юунд төрүүлсэн шагнал юм бэ? Энэ манай нөхрийнх Аа, 2 дугаар байранд 2 дугаар байранд орсон юм тийм ээ. Энэ Монголд нөгөө нэг цас мөсний олон улсын фестивал хэдэн жил дараалал болоо. Тэрний яг эхний жилийнх дээр нь манай нөхөр 2 дугаар байранд орчихсон. Аа ямар гоё. Мазаалаа гээд Хаалга маалгын харалтай байна. Бид нар л нэг баримлчид сэлбэрчид гэсэн шиг байна. За энэ өст амар багт. Яг юм. энэ бас манай нөхрийн бүтээл байна. Танаа хүний бүтээл үү? Тий. Нөө 2 жилийн өмнө нөгөө хүүгийнхаа нэрээр туйлс гэж нэрлсэн. Үзэсгэлэн гаргасаа дандаа юм үлгэр домог туйлсын баатруудыг дүрсэлсэн. Тэгээд тэрний бүтээл байна. Бүтээл байж байна да. Тэ энэ юу юм бэ? 3 м 10 өндөртэй. Энэ бас хүрлийн үеийн олдвор сая үзэсгэлэнгээ баахан зүлгүүр хийгээд Тост жоох санаа да. харин Тэ энэ гоё юм байна. За энэ хараа айгүй гоё хамгаанууд байгаа манайхаа энийг хараа. Бид нар одоо бүгд захиалгатай гэж байгаа шүү дээ энэ бол. Янзын хамгаа байна. энэ одоо жишээлбэл дүрсэн ч гэсэн хөрмөс сартай ус тэгээд галын дүл тэгээ нэрж зэврэхгүй Ааха нэрж төмөр хийдэг. тий зэврэхгүй өнгө алдахгүй Энэ нөгөө артаа талынх нь хийдэг юм юм байна те. тий ард тал нь болохоор 4 янзын загвар байгаа юм. 4 янз. Энийг өөрсдөө тутах уу? Тэгээ их загвараа бэлдээд баримлаар хийгээд нөгөөхийгөө тэгээд Аха. их загвар бэлдээ хийвэр яга воск материал дээр гаргаж байгаа. Тэгээд цутгах гэсэн үг те. Гуйлаар цутгасан. Тийм 3 морины толгойтой, луутай гэдэг нэг юм 4 янзын загвар ах. Аа за. Тэгээ нөгөө дүүлээсээ захиалагчд мөн сонгоод өөрсдөө захиалгаа гэнэ гэсэн үг те. тэгээ ингээд задардаг бүр ингээд нэг бүрчлэн За. бүх хэсгүүд ингээд сална бүгд Задарна гэсэн. эднэр хүртэл ингээд. Гэхдээ юу нөгөө Сүхбаатарын нөгөө дашуурн дотор юм нуун бичиг захиа нуун явдаг гэдэг шиг энэ дотор ингээд задлаад юм хийчих юм шүү дээ гэхгүй. За энэ ингээд ширээ мэрийг нь харал та. Яа тасаг тэрэгний дугуй байна. Энэ галерейд стон баримлын стонк байхгүй. Стонкнуудаа зүгээд аваачсан. Энэ одоо гоё луу байна те. А энэ болохоор нөгөө бор аврах сангаас мөнх бат авраг гэдэг шүү дээ. Аа за тий. Тэгээ бор аврах сангаас юм гарын бэлэгтэй болмоор байна гэд захиалгаар хийлгсэн. Хүрлийн үеийн бэрсний хэлбэртэй дөрвөн хүчтэн. Тэгээ энэ болохоор лууч одоо нөгөө сүр хүчний бэлэг тэмдэг. Тэгээ дээрэс нөгөө аврах хүн учраас бас тэрийг илэрхийлсэн. Тэгээ эн чинь яас ч сая энэнийг манай нөхөр их загварыг нь хийсэн. Оо за. Тэгээд захиалга өгөөд хийлгээ. Захиалгаар гардаг гэсэн үг байх нь шүү дээ те. Тийм бор аврах сангаас мөнх бат аврагын бэлэг болоо захиалгаж өөрөөр. За ийшээ. Чай олсонгийн нөвшөг бас хийсэн юм уу? Наа чи Төв аймагт нодлон болсон шүү. Оо за. Тэгээ одоо энэ гэхэд шатрын холбооны цом шүү дээ. Одоо энэ лууны жижиг хувилбар нь байгаа. Оо тийм. Энэ жилийн сая 2026 оны цом. Энэ бас саяны нэг алтан бэрсгээд энэ нодлонгийн алтан бэрсийн цом яг ингэж өгсөн. Энэ жилийнх нь болохоор энэ лууг энэ доор нь шатрын хөлөгтэй болгож. Аа за. Энэ морь дээр бас ингээ хөшөө болцсон уу? Наач болохоор нөгөө Сүхбаатар аймгийн халзан суманд өнгөрсөн зүүн хийгдсэн 6 морь 8 хүн. За энэ хөөрхөн хургамар одоо нэг газар хөшөө болчоод байл үү те. Одоо болохгүй л хийж байгаа. Энэ харин сая тэр халаагуураас болоод хайлтч. Ээ зөлгөө. Хайр юм. Халаагуур ойрхон тавиад. Харин тий баримлын шавар ч нөгөө хайлтдаг. Уул нь иймс. Тийм байна. Ингээд яг ингээд арьсвсан хийх. Энэ ингээд 5 төл молохгүй. Тэр ботхон тэр байгаа. Оо тийм байна. Ботхон тэр байна. Ишг нь энэ ороо. Ишг нь энэ байна. Би тэгэд чинь үзэсгэлэнгээ хамаг юмаа зөөгөөд нэг жоох энэ нүүдлийн ундуу сундуу. Орноо. За энэ хөрч ахаал энэ нөгөө танаа хүний хийсэн бүтээлээ. Тий. Энэ наадам центр дээр нөл урдснангийн наадмар стадион дээр тавигдсан шүү дээ. Аа. Харин ч бас зөөж явж махад бас нэлээд ажиллах байна. Тийм нэлээд юм болно. Нэлээд. Нилийн хүн чинь 3 м гарна гэдэг чинь.
бүтээл болцсон байна уу? Болгох гээд ингээд бас Болцсон энэ манай нөхрийн үзэсгэлэнт нөгөө туйлс үзэсгэлэнт тавьсан бүтээл. Энийний утга нь болохоор нөгөө нэг юм хүний шунлыг илэрхийлсэн. Одоо ингээд энэ юунаас энэ модноос ингээд алт урсаад халуун юм алтчаа хайлаад бүр юм урсах хэмжээнд яа гэдэг чинь тийм амар халуун юмыг амрууга уух хэмжээний тийм шуналтай байна гэсэн утгатай. Шунал гэдэг ийм айхтар төрх дүртэй ийм амтэн болж турсалсан байх нь шүү дээ нэг. Энэ бас нэг бүтээлийнх нь нэг. Тийм одоо энэ ингээд энэ болохоор нөгөө нэг тамийн сахиул гэх юм уу да. Одоо нөгөө тамийн сахичдаг хүмүүс тий. Одоо ингээд энэ модны үндсэн дотор нь ингээд улаан гал тэгээд дээрс энэ гал донд нь ингээд шатж байгаа хүмүүс байгааз. Монгол зургийн аргаар зурцсан. За одоо энэ болохоор манай уг нь тэр саяны сууж байдаг чи манай офис. Офис. Тэгээ юмаа зөөгөөд ингээд нэг юм тэр жоохон галерей шиг байдэ. Энэ болохоор яг баримлын өрөө байхгүй юу? Юм шавар мавар их загвар юмнуудаа хийдэг. Тэгээ цаатлын өрөө болохоор хев цутгуурын өрөө. Ингээд гурав дамжаа тий. Бүгд яг зэгцлээгүй байгаа шүү л надад хэлээл хэлсэн. Харин Зүгээрээ тэр тусмаа гоё гэж хоёлаа наашаа юм. Дайгцсан шүү дээ. тэгээ одоо нөгөө гадна талын заал маань том болохоор том бүтээл саяны том юмнууд ч болохоор гадаа заална. Тэгээ эн чин монументал чимэглэлийн урлан багтаа энд нөгөө жанраасыг бурхан хийгдсэн. Аха. Тийм авшигтай газар. Яг одоо энэ барилга дотор тий. Тий шүү дээ ч та. Тэгэл ихэнх том том хөшөө дурсгал юмнууд чинь газраар дамжиж гардаг гэсэн болохоор Авшигтай газар юм байна. миний үзэсгэлэнгийн бүтээлүүд тийм том том байгаад байгаа юм байлгүй дээ. Энд чи ердөө бэлгэр шүү дээ тий. Стол нэрэ тэгж бодох тусмал уламал сайхан бүтээлүүдээс гарах байхаа гэж бодож байна. За тэгээд ажлаараа зочлуулсан явдалд их баярлалаа. Сайхан байна. Одоо энэ ч бас нэг дараа нь бас нэг бүтээл захиалаад ирэх өдөр ч бас ирэх юм билүү те. За ерөөл ботор штэ. Хийх хүсэж байна гэд ирэх бас өдөр ирэх бах. За хоёул одоо гэр лугаа хөдлөе төхөө. За бид хоёр түрүү наашаага гарах гэсэн гэр бүлийнх нь хүн нас огн үзэсгэлэн дээр цуг байсан. За би түрүүлээд гэр лугаа явчихъя. Та хоёр ажлаар орчоод ирээ гэд бид хоёрт хэлээд үзэсгэлэнгийн зочтой. Тий, зочтой бас үдэж өгөх ийм ажилтай яваа. Тэгээ одоо тэр ажил нь гайгүй өндөрлөө билгүй хоёлаа. Тийм, за одоо хайр явъя да. Өглөөхөө чиг амтлаа да. Агро махны соус. Монголын их хамрамгалан туй хэмээн дэлхийн түүхэнд нэрлэгдсэн их үеийн бүтээгч нь их хаан Чингис өлгөө. Үндэсний үеийг дээд чанартай хослуулан бүтээл их эзэн Чингис хааны мянганы суут хүн шүтэн хөрөг. Таван нүдэн Агро махны соус. Шаржигдах шоколад амталж үзэх үү? Корнто Бьянка. Бэлэг чанарыг Бьянкагаас. За, урлан дээрээс гараад ирсэн. Одоо гэртээ ирсэн. Гэрийнх нь өрхийн тэргүүндээ бид төрч тэнд нэг мэд мэдээлэл өнгөрсөн тийм. Албан ёсоор танилцъя та. Инх үү. Болсон даш. За, уран бүтээл өндөр үү? Өндөр. За, үзэсгэлэнгийн өнөөдрийн сэтгэл ямар байна? Яг үзэсгэлэн өмнө нилээд үзэсгэлэн гаргалаа тий. Хоёр. Тэгээд үзэсгэлэн болгоон сайхан байдаг. Хөөрөөрийн өнгөтэй байдаг. Тэгээд гоё сайхан л. Түрүүн би танаа өнөөс сонслоо. Та хоёр чинь одоо нэг сургууль, нэг анги юм биш үү тий? Тийм байна. Тэгээд одоо яг ажил төрөл одоо нэг ингээл хамаг юм л нэг гэдэг юм шүү дээ. Тэ? Харин тийм л болчиход байна. Тийм л болчиход байна. Одоо жоохон тусдаа байх гэсэн. Үзэсгэлэн бол ойлгомжтой. Тэрнээс өөр сонир сайхан юм тарай. Өөр одоо Лондон явах гэж байгаа. Эхнэр Лондонд үзэсгэлэн гаргах байх. Тийм. Тэгээд нэг одоо бид нар чинь 100 болохоор хөшөөний ажил ороод ирдэг. За. Тэгээд Монголд хүрэлц турын үйлдвэр, том турын үйлдвэр бол баг байдгүй маа. Тэгээд тэднийг хөвшлөнд урд цутгаалт. Тэгээд эскизнүүд дээр ажиллаад байж. За. Түрүү бас таны хийсэн ажлуудыг та танилцлаа. 2 жилийн өмнө гаргасан тэр гоё үлгэр домгийн сэдвтэй
янз янзын гоё баатар түүхийн туйлсын хэлбэртэй тэр шунал монлын айхтар юмуд чи үзлээ. Одоо тэр чи ингээд нэг юм хүмүүсийн төсөөлт янз бүр байгаа шүү дээ. Тэ? Янз бүр байгаа. А тэндээс одоо ингээд санаа авч мавч хийдгүү эсвэл бол яг өөрийнхөө бодлоор за одоо шунал гэдэг бол нэг ийм юм байна. За тэр гэдэг юм ийм байна гэдэг төсөөллөөр хийд юм уу? Нөх яг санаа авдаг юм бол баг байхгүй. Яг хоо хөдөлгөөн зураг нэг юм хөдөлгөөнтэй зураг байвал за өөрийнхөө болгоод хийдэг ч юм уу те. Тиймэрхүү санаа авах юм бол байгаа. Гэхдээ яг өмнө хийжсэн хүмүүсийнхээс харна тэгээд илүү сайжруулна эсвэл дэлхийд даяар одоо юу болж байна те. Хүүхэлтэй тиймэрхүү урдлагаар хүмүүс юу хийж гин, баримлаар юу хийж гин. Тэгээд жишээ авах юм зөндөө байгаа л дээ. Тэгэл аль болох өөрийн болгож л өөрийнхөө л юм. Одоо танаа гэр бүлээ чи одоо гартай юмтай гэр бүл гэж байна шүү дээ. Гэр бүлэрээ юм гартай юмтай. Энэ зүгээр удамшдаг гэдэгт итгэдэг үү? Одоо энэ уран баримл, уран зураг, уран дархан гэдэг юм те. Тийм. Итгэлгүй байх уу? Угаасаа хүнд өгөгдөл байхгүй бол угаасаа хийж чадахгүй гэж боддог. Таны хувьд юу аль талаасаа? Гээ мэдгүй би одоо аль талаас манай өвөө би яг үүдээр өссөн. Тэгээд өвөө маань угаасаа мужаан одоо юу мотор бол юу гэдэг шүүрээ өөрөө хийдэг бүх юмаа л өөрөө хийдэг хүн байсан. Тэгэл би яг үүдээр өссөн болохоор бас хажууд нь юмд нь туслаад шүүрний өвсөнд явхад цог яваал нөгөө нэг цолгаагаал тэгэл тэгж л өссөн дөө. Зөв. Хотод оо. Хөдөө. Би бас хотох, ер нь хотох. Гэхдээ өвөө юм хөдөө байдаг байсан. Тэгэл 100 болонгоо шууд л хөдөө. Хичээл амраал бол тэгэл хөдөө очил тэндээ өвөө юмэгээ дагаал гаргалын үзүүр зарагдаал тэгэл одоо ер нь хүүхдүүд дээрээ яаж юм. За бидний хүүхдүүд ингээд өвөө юм дээр үрч юм ингээд хар борыг хийгээл ингэж одоо хүүхдүүдэд яг яаж хүмүүжүүлж чинь тэр тал дээр бас яг тэгж яаж чадахгүй шүү дээ. Тий. Ястаа тэр гэдэг юм хэлээ тий. Одоо өөр дээр ирж хийж чадахгүй. Тий. Одоо яг би сүүл нөгөө нэг энэ үзэсгэлэнг бас яг жилийн өмнөөс тодорхойл байсан л да. Тэгээд миний ажиллаж болохгүй ихний бигч бас юм хэлж сайн чадахгүйсэн баг. Тэгээд сүүлийн би цагаан сараас хойш яг хүүхдүүдээ одоо харж үзлээ бүр яг ингээд тэгэхэд бол тэгээд зарчмаар л ингээд гिचмэр л байлаа. Тэгээд бас одоо хин нэг нэрээ овглон шүү дээ. Тийм үстэй тий. За одоо бүрнэгийн үзэсгэлэн байт юм уу? Их хоёрын үзэсгэлэн байт юм уу? Хин нэг нэрээ овглон хамтраад үзэсгэлэн гэдээ бас ингээд нийлээд гаргаж болно тий. Өнөөдрийн одоо үзэсгэлэнгийн маань нэр халдвар байсан тий. Халдвар гэж би эхлээд харахад хар ханан дээр халдвар гэж бичсэн. Би яг үзэсгэлэнлүү дөнгөж орох гэж тэр мэдрэмж. Энэ нэг тийм халдвар амар нэртэй гэж бодож ингээд орсон байхгүй. Зүгээр нэр мэрээ яг ярилцаад өгчдөг юм уу? Яг одоо ингээд автарлаж байгаа уран бүтээлч өөрөө өгдөг юм уу? Миний яг энэ нэр өгсөн гол зорилго нь яг наадах ч байсан байхгүй юу. Хүмүүс ерөөсөө юунд мэдэгдэхгүй ингээ халдвар гэхээр манайхны хамгийн түрүүнд сэтгэлд бууж байгаа нэг юм өвчний нэм бактери халдвар байгаа байхгүй. Гэхдээ зөвхөн нэм бактери өвчөө халдварлах биш. Хүн чинь өөрөө нийгмийн амтан болохоор ингээд тасралтгүй ямар нэгэн орчны ч бай, харилцааны ч бай ийм нөлөөлөлт байнга автчихдаг. Тэгээ тэр дундаасаа тий эерэг нөлөөлөгч байх юм уу, сөрөг нөлөөлөгч байх юм уу тий. Тэн дээр сөрөг нөлөөлөлд одоо сөрөг халдварт дархлаатай бай тий эерэг нөлөөллийг илүү түгэй гэдэг л санаа. Тэгэхээр бид нар гараад машин барайл явна. Нэг асуудалтай янз бүрийн байдалтай байгаа хүн тий зам дээр түгжрээл муудалцаалнаа. За тэгэл нөгөө хүнээсээ халдвар аваад дахиад дараагийн машин дээр дараагийн жолооч дээр нөгөө халдвараа тараах юм айл эсвэл за яг хуу гээд өнгөрөөгөөд эсвэл гүдэ гэхэд шахсан машин байлах би бол гэдэг байхгүй. Одоо ингээ машин шээ оруулахгүй шахаад орчхоор хангалттай яаж байгаа чи оруулахгүй шахаж махаад яасан ч гэсэн за гэж бодоод орцсон ч гэсэн баярлалаа гэдэг тий баярлснаа илэрхийлнэ эсвэл эрхээ ургаагаа зоолох нь үгүй бол анхааруулах тий тэрийгээ дарна. Энэ тодорхой хэмжээнд тэр хүн ямар ч байгаа сэтгэл зүйн тий. Гэхдээ би ороод тэр хүн намайг шахаад оруулахгүйсэн ч гэсэн ороод баярлалаа илэрхийлэн тэр хүн чинь за бас шахуулаад үлдэх нэг өөр за шахаад орсон хүн баярлаа гэд хэлэх нэг өөр тий. Тэгэхээр гих жишээний зүгээр наад захын иймэрхүү эргээр халдвар тараах юм уу эсвэл сөрөг халдварыг гэр орондоо авчраа тараагаад тий. Гадаа ямар ч танихгүй хүний халдварыг гэртээ авчраа тараагаад нөгөө уур амьсгалыг ивдэх юм уу тий. Тэгэхээр бид нар бас нөгөө
сүрэг халдварт дархлаатай байгаа. Эерэг халдвараа илүү сайн. Яа тэгээд одоо бид нар ч уран бүтээлч хүнгээл талбай дээр гарч цагсаал наан цаана гэж ах хэцүү те. Тэрний оронд чаддагаараа бүтээлээрээ илэрхийлээ гэсэн утга санаагаар л Зөв. Нийгэм олон нийтийн дунд байгаа эерэг болон сөрөг үйл явдлуудыг оюун санаагаараа дамжуулаад яаж халдварлуулахгүй байх вэ гэдэг энэ үйл явдлаар л одоо нэрээ бодож одоо жишээлж өгсөн байгаа нь шүү дээ, тий. Хайр хүртэл халдварлаа шүү дээ, тий. Хайр, талархал, хүндлэл бүх зүйл халдвартай гэж одоо та үзсэн байна шүү дээ. Тэгээд бид бүгдээрээ гоё эерэг зүйлийн дархлаатай бай, эерэг зүйлийн гоё халдварыг өөртөө тээгч бай. Сүрэг зүйлийн өмнө бол дархлаатай байя гэдэг энэ айгүй гоё юутай байна. Гэхдээ зүгээр яг нэрээ ихний яг ингээд төрсэн сэтгэл бол халдвар гэдэг юм уу. Бидний нөө тархинд яг тийм мессеж ингээд автоматар суудсан байгаа байхгүй тий. Хүн чинь ингээд нөгөө тархинд локлогдсон байгаа. Тэгээд яг ингээд яг та өөрөө ч үдч гисэн гадаа ингээд одоо үзэсгэлэнгийн мэдээлэл аваад ингээ хар хаан дээр халдвар гэвчсэн байна. Төрсөн сэтгэлний өөр. Гэхдээ тэр галерей руу явж ороод өөр мэдрэмжтэй дахиад үзэсгэлэн үзээд өөр мэдрэмж, дараа нь уран бүтээлчтэй нь уулзаад өөр мэдрэмж. Тэгээ эн чинь л одоо хариндаа олон янзын мэдрэмж өгч ийн гэдэг л өөрөө тий. Бид нар тийм мэдрэмж өнөөдөр зорилготой хүрж ийл гэсэн. Тий бүх тийч үзсэн яг тийм зорилгот юу халдварт өртсөн баха. Тэр бол ойлгомжтой тий. Нэрэн дээр тэгж бодож байсан шүү. Зөвхөн танай гэр бүлийн хувьд жишээ нь бас за ажиллаас босд үед ер нь яадаг юм. Ажиллаа л хийдэ гэж. Ажиллаа хийдэ. Манай хүн чинь яах вэ? 7 хоногт 1-2 удаа заалмал авах. Сакс тоглох туртай болохоор бас тиймэрхүү. Миний хувьд бол яг хөө тэгэл угаасаа хажууран сурах мурах энэ төр гээл зөндөө юунууд байдаг болохоор тийм илүү дотоо зав гардггүй баг найзуудтайгаач тогтоо болох зав ер нь жоохон хүмүүс байдаг. Тэгэл за гэртээ байгаа цагаа бол гэр бүлд өөр хүүхэдтэй чанартай өнгөрүүлэхийг зарцуулахыг хичээл урлан дээр бол за тэгэл айл болох нэг утас шүрмс юм үзэхгүйхэн шиг үзвэл за нэг 30 минут үзээд нөгөөхийг хаад эсвэл доош нь руу тавьчаад юм анухыг айл болох хичээдэг. Тийм ба. Соёлын сургууль руу орох одоо тэр үндсэн суурь хизэнээс тавигдав. Бас багасаа одоо зурдаг, хийдэг, уран баримл сонирхдаг тийм хүмүүс байв уу яа? Намайг нэг 5 дугаар ангид байхад хүүхдийн урлагийн бүтээгтүүд манай ихч бүртгүүлсэн байсан. Тэгэл яг Силбер анги бүртгүүлсэн. Тэгэл 9 сарын 10-нд нэг ордог баха хичээлнэ. Тэгж очиод ер нь Силберт дуртай болсон да. Яг багасаа өөх хажууд өссөн болохоор бас жоохон сонирхолтой байсан л та. Тэгэл ер нь багасаа дурлж явсаар байгаа л урлан бүтээгдэхүүний хажуудлын башнал яваад байна. Багтаа финд гэж байгаа жоохон том болгоомтой байраа солиод хажууд нь орсон юм шүү дээ. Тийм ба. Тэгэд яг нэг анги те. Нэг урлан. Нэг урлан. Тэгээд би болохоор дээдлийн курс, манай нөхөр болохоор манай доотлын курс. Тэгээд нөгөө нэг бид манайхаа чи курс хамаагүй яг ингээд нэг урлангаар нэг том зааланд орчдөг болчихлоо. Тэндээс үерхэл эхэлсэн үү? Үгүй яг эхлээд нөгөө найз байлаа. Дээд доод курс нэг анги найз нөхөд тэгэл явж тэгээс үлдэл. Оюутан цагаар ингээд дурсан л та. Нэг урландаа хичнээн хүмүүс байв. Одоо гоё хамт олнуудаас нь урлагийнхын хүмүүсээс, курсын хүмүүсээс нь бас сайхан бүтээлээ гэж явж байгаа уран бүтээлч зөндөө байгаа сте. Байгаа. Одоо манай их чи эсвэлээ төгссөн. Тэгээ баг бүгд л баг бүтээлээ хийгээл явж байгаа. Яг л энэ үгрэж явчихна да. Нэмэлтэн өөрөө нөгөө монументал урлаг учраас том юм дээр багаар урах шаардлагууд бас гардаг. Тэгэхээр нөгөө найз нөхөд анги хамт олноороо би нэг юм мэддэг. За хин юундаа сайн хин юу авах вэ ингээд орондоо тохиролцоо нэг нөгөө нөхөх ч юм уу эсвэл ингээд зэрэг юм хумаа хийгээд явхад илүү амар. Одоо зарим нь уламжлал, зарим нь модерн арга барилтай байх чинь зарим нь бол одоо мормал хийхтэй сайн, зарим нь хүн хийхтэй сайн ч юм уу тий. Ингээд хүний онцлог байдаг учраас тэгээд гол нь дээрэс нь хөшөө хийнэ гэдэг чинь том. Тийм учраас ганц хүн хийхэд бас бэрхэлдэг. Тийм л дээ. Хөшөөний ажил. Багийн ажиллаар. Тийм багийн ажиллаа баримлаа шүү. Урлан дээр очиод зочлоход нэг хөрхөн бүү байлаа. Химлээ. Нэмхээ. Тийм. Одоо 2 дугаар курс гинэ. Харин тэгжлээ би их ч хоёрыг дааж юм хийж явж байгаа. Тэгээд энэ маань бүр ингээд айгүй гоё санагдаа. Тэгээд би хожим
Орсон оюутан гэдэг ч л шүү дээ. Тийм. Ямар залуу шүү. Төрөндөө данс камерын зурганд орох гэсэн чинь цутаачгүйгээд. Тэгээд би яах вэ? Тэгээ яваад байна лээ. Манай нөхрийн үзэсгэлэн гүзэд бас баримлаа ингэж орохоор шийдсэн. 10 жилийн хүүхдүүд бас мэрсэр 2 ч хүүхд одоо тэгээд баг нэг нь энэ жил төгсөөд баримлаа ингэж орж байгаа гэсэн. Нэг нь баг хичээл төгсөөд орох юм уу? Үзэсгэлэн үзүүлж тий. Наач одоо хэд хүүхдтэй маа 2 хүүхдтэй дөрүлээ. тий. Одоо том охин нь Манай том охин одоо 7 дугаар анги. 7 дугаар. Хүү цэцэрлэг. Хүү цэцэрлэг. Хүү бол одоо хөдөлгөөнтэй. Одоо ингээ бүтээлүүд нь энэ үгээр шүү дээ. Тий, хүүгийн бүтээл. Алаа. Юу ээж нам манайсаа илүү зурж штэ энэ ч одоо ингээл нөлөөлөл явцсан штэ. Харин гэтээ хүүхдийн нөгөө ингэ чиглүүлвэл бас их зүгээр. Нөгөө хүүхд чинь хан дээр айгуух зураг зурдаг опоо дээр тэгээ манай хүүч манайх ч бол нэг опоогоо нэг сольсон нэмэргүй бараг шин дээр нь дахиад зурцсан ингээд сараачаад ингээд тойруулаа. Гэтээ тэр нөгөө тасархаа зураас байхгүй шулуун ингээд бараг бид нар ч зурхад хэцүү ингээд амар юм хөрхөн зурцсан биз. Тэгээд за нэгэнтээ одоо зурцсан дахиад одоо сарын дотор ямар солилтой нэш хоёлаа нэг мөсөн нөгөө нэг юм хүүхдийнхаа зурх хан дээр опоо дээр зурх хүслийн нэг мөсөн хангачи. Тэгэх юм бол дахиж зураад авахгүй байх гэж бодоод за хоёлаа зуръя гэж залхатал нь хоёлаа энийг ингээл. Гэхдээ жоохон хүүхэд энэ ч одоо нодлон урдсан гар нь ингээд гарын булчингууд нь сайн хөгж өгч хөшрөөгөө хэрнээсээ уугахгүй ээжтэйгээ хоёлаа энийг ингэж буцаар нэгээр ингэж буцаараад ийм том бараг урлагийн бүтээл шиг юм. За тэгээд өнөөдөр явж ирсэн бас нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч бас гэртээ зарцуулах боломж олгосон их баярлж байгаа шүү гэдгийг бас давхар хэлээ. Айхтар их завгүй ажилтай маш том ажлын ард гарч байх тэр одоо нандин мөчтөр нь бас таарсандаа их баяртай байгаа шүү. Өнөөдөр ирсэн хүмүүс ингээл бас орой та хоёрыг бас орой гарыг алуу баяр хүргэе гэж бас тэгсэн үү гайгүй юу? Тэглгүй байх. Би ч одоо бүр бэлдсэн байсан шүү дээ. Юу танаа хоны вэ гэдгсэн үү? Ямар аяад гинти юм бэ гэж бодлоо шүү дээ. Би ч нөгөө бас дүүм үгээ бас энэ үзсэн чи бас өрнөд нийлэн хүмүүс тусалж байгаа шүү дээ. Тийм найс нөхөдөл бид нар чинь тэгэл бүнд хамтраад бас яаж юм чаа. Нөгөөдүүлээ дуудаад бас би бас нэг юм байсан юм аа. Одоо хэлчих болох юм яа. Маргааш миний төлсөд өгсөн. Тийм үү. Бүрнийг 5 сарын 8-нд их нэг гаргаж байгаа. Баасан гарыг маань ингээд Нөхрийн захиалгаар нээлтийн өдөр 5 сарын 8-нд болсон. Тийм байж тээ. Одоо 12. За нөгөөдөө дуудаад бөөндө гарыг. Чак бөөндө гарыг. камер үлч дуусах гэж байна. Камер аваад явчихсан. Камер аваад шууд өнөөдрийн үзэсгэлэнийхаа нээлт гээл араас нь ингэ юм байна гэдэг. Ер нь за ингээд үзэгчтэй уучлаарай нэвтрүүлэг хөнгөх шалтгаан энэ хүрээд өндөрлөө гэдэг. Дуусгаад орох гарын дээр болж байна. Том охин юм блэ? Захирмаа. Ямарч гоё. Яаж аав өгöd энэ үү? Аавын мэдрэмжтэй туйлс мөйлс. Ээж гисэн юм аа. Тэгж нэр өгөхөр юм байна. Тэр хийсэн бүтээлүүд нь тэр чигээрээ туйлсын бүтээл байх ч үлээ. За аав машигаа яваад арын хатанд хариуцаад хоол ундаа хийж ийна гэсэн чинь гялцуулсан байна уу? Энэ аав харин арай л тагаагүй. Гөө дандаа билээ юм яаш. За. Сая бас сандаа тус хүмүүс туссан. Ажил ихтэй үед бол бас их жоохон бэлэнчлэх талтай байна. Гол манай нөхөр хоол сайн хийсэн. Манай анх намайг найз захтаа манай ээж дүү хоёрт 7 хоног болгоо 2 тор хүнс авч очоод рестораны хоол хийж өгдөг байсан. Тэгжээж хадмуудаа нэрсэн юм шүү дээ. Ходоод орно болсон шүү дээ. Намайг үзэсгэлэн гарах хугацаанд хош айгүй сайн бас. Тэр чинь рекламны пауз хийсэн ба гэж. За энэ мундаг залуу чи манай Туйлс гэж залуу шүү те. Хэдэн настай вэ? 5 настай юм уу? Оо 6 настай юм шүү. Сургууль орох гэж юм уу? Яа, за мундаг. Чи одоо яста мундаг гой зурдаг юм биш. Сая чиний гой хан дээр зурсан зургуудыг харлаа. Яста мундаг зурдаг юм биш. Зурх тухтай юм уу? Манай Туйлс зур. Ээж юу нь надад асуугаа би дурсан. За мундаг. Ээж асуулаад тэгээ ерөнхий зураачаар нь бол Туйлс яваад ээж бол туслах зураачаар. Нөгөө зурсныг би
Энэ өрөөгийг би зурсныг би өөрөө зурсан. Ваа. За яста. Анаа бол одоо сайн харж байгаа зүг. Одоо та хоёрын ажилтны үед бол анаа л нуулж байгаа хаа та. Хоёр имэйл сайн. Имэйл. Тэднэртэй юу байх вэ? Гэтэ анаа бас харна. Анаа ч манай охин ч амар хариуцлагатай. Би одоо баг руу бэлгэлээ гэдэг итгэж байгаа баг руу авчихсан чинь манай инкориман гэрт бас дүүрэн баг руу нь бас нүгээр тавьчихсан байна. Ивэнд итгэж байгаа харин бэлгийг өгнө. За манай баг руугийнхан одоо жинхэнэ сэтгэл шингээсэн харин бэлгээ өгч явуулдаг байгаа. Тэгээ одоо энэ чинь ингээл нүгээр чи байхгүй ч тамахны соус. Одоо энэ алекс салат нь байна уу? Бараг муу юм уу? Тэр бараг мөөгтөр салат байна. Энэ алекс салат байна. Энэ бараг энэ баг шиг байна та. Байцааны салат тийм байна. За энэ сарвис бол янз юм байгаа. Энэ дээр хүрэн банжин зөндөө юм байгаа шүү заа юм. Тэгээ жиг одоо Монголын хөрс шорон тарж ургуулсан экологийн цэвэр бүтээгдэхүүн хүмүүсийн ногоор Монголд үйлдвэрлэсэн Багро брэндийн хас гарын бэлээ. Гартууж юм юу? Баярлалаа. Хамтран зооглоорой. За. Өглөөхөө чиг амтлаа да. Багро махны соус. За сайн хооллоо. За сайхан. Энэ аяг нь ээж нь авчихсан. Миний хүүгийн аяг нь тоол хийсэн юм шиг. За аавын Наа энэ халбар. хоолноос. Тэгээд ингээд ичлээ хийгээл. Тэгээ хийгээл ч тээ. Ажил ихтэй үед бол бас энэ хоолгоч чам. Заагүй идэх зүгээр явдаг шүү. Шууд. Одоо ч янз бүрийн төрлөөр олон янзын хоолноо сонголт ихтэй байх шүү. Тааж бас гинтийн байлаа. Гинтийн билэг өндлөө. Гинтүүл хүйдээ бас гинтүүл. Энэ гоё чихэрлэг соустай халуун ногоогүй та. Сургуулаа төгсөөд хүүхдүүд урдлан бүтээгдэхүүд бас 2-3 жил багшилсан. Оо за. Тэгэхээр нэг 10 хэдэн жил яг явсан. Тийм байна. Урдлан бүтээгдэхүүнийг бас их өгөөжтэй. Яг үнэ тий. Тийм үн төлбөргүй ямар ч хүүхд буюу боломжтой бас зүгээр байгуулах гэж боддоо шүү дээ. Яг үнэ. Хүүхдүүд ер нь баримт их сонирхдаг байх тий. Зураг баримт. Тий нэг бидний чинь хүүхдүүд чинь баримлаар юм игээл гитээ байгаа гэдэг шүү дээ. Тэд нар ч одоо бидний бараг хийж чадахгүй юм чинь хийцэн явж байгаа гэсэн шүү дээ. Өөрийн гэсэн сэтгэлгээд өөрийн гэсэн яг хийдэг юмтай тэдний бүр амар болсон. Одоо ч урдан бүтээгдэхүүн тэрийг явуулсаар л байгаа шүү дээ. Тийм явуулж байгаа. Одоо харин хүүхдүүд өглөө хичээлтэй байна уу гайгүй? Өглөө хичээлтэй. Тэгээд орой манайх чинь сэрүүлэг тавихгүй бол унтахгүй шүү дээ. Март ч аяг болоо нөгөө хийж сууж байгаа. Тэгээд гоцоо дээр за 9:30-гээ шүү дуугаах. 10-гээ заавал оронд ороод унтсан баг. Ээж амархан магаш Амар шүү дээ. амархуу гэж боддог. Тэгээд хэсэг амраагүй те. За энэ удаа хоолч гэж юу вэ? Сайн гэртэйгээ танилцъя те. Том охин ингийн өрөөнд бас зүгээр би хоол идэхгүй та идчих гэж байгаад байгаа. Одоо жоохон байж байгаа орно. За бидний сайхан хооллоо дууссан. Одоо гэрээ танилцуулна. Одоо манай туйлсын хийсэн бүтээлүүдийг харуулсан танилцуулна. За манай одоо их хоёрын маань гэр бүлийн зураг. Туйлс баг байсан мэн те энэ дэр. Тий, энэ хөлд ороогүй байсан шүү дээ. Жоохон байсан мэн. Энэ Тий, суудаг. 5 жил мөлийн өмнө, 6 жилийн өмнө юм шиг байна шүү 7 дээ. сартай үеийнхэн. Тийм байна. Гой зураг байна. За, цэцэг навч тарих хобби хэнийх вэ? Тэр хобби Ээжийнх үү? чичтэй зүгээр яг нөгөө ковид нөө тэгэл агаар гэр ороо агаарч болох амьдралын шаардлагаар. Энэний цаана хүн гарч баг харагдахааргүй баг ийм жөнгөл шиг байгаа сте зүгээр дүүрэн цэцэг навч тарьцсан. Юу үзэсгэлэн нээсэн. Цэцгээр бол булагдсан. Энэ одоо хэдэн сар наваа юм бэ? 247 гэсэн. 247 сарнаг хэн өгсөн байж болох юм манайхаа? Боддоо. За манай их хоёрын бэлэг те. Тий. Ханийн бэлэг. Өнөөдөр энэ гоё үзэсгэлэнгийн нээлтэнд 247 ширхэгтэй сарнаан баглаа бэлгэлжээ. Энэ бол одоо яасан ч гоё романтик юм те. Яасан ч гоё сэтгэлөө үнэхээр гоё шүү. За энэ гоё морин хур одоо өөрөөсөө хийсэн үү? Энэ манай хурмын бэлэг. Оо, Бүр тийм. 13 жил биш үү лээ? Тийм байна. 13 4 жилийн өмнө. Энэ бүр энэ арьсан цар мартай байна Манай тийм. нөхрийн найз нь хийж үлгэлж
арьсан цартай гуйлыг алтаар шараад наад жижүүцэн хар модон дээр жижүүцэн цагаан мөнгө. Энэ үү? Хаан хатан сүүх жижүүдүүд. Үгүй яа. За хаяа дуургаж гин үү? Хаяа нөгөө хуур тоглодог хүн ирэхээр л дуургана да. За. Энэ ч одоо дуурна муурна гэжтэй маяг гэлгүй дээ. Гоё юм билээ. Хажуу талаас нөгөө юм царын юмгаар шийдсэн болохоор. За энэ одоо хиний G классууд амар машинуудын цуглуулга байна. Би бас үүдэнд орж ирэхдээ харсан шүү. Энэ гараж байгааз. Гараж бол мангар том гараж бол хэдэн давхар гараж үүдэнд байлаа шүү те. Энэс хөөх юм яах гэдэг юм бэ? Нэг юм өгөх гээд байгаа юм авах гээд байгаа юм. Яах гэдэг юм. Хүүгийнхаа нэрээр үзэсгэлэнгээ нэрлсэн болохоор. Бараг ингэж байгаа юм шүү. Манай жоохон бахта дандаа ингэдэг гэсэн. За ингээл одоо манайхан хараа. Манай туйлсын бүтээлүүд. Ингээл энэ цэцгний цаагуур маагуур ингээл энэ юу юм битээ. Загаснууд байгаа. Загаснууд юм уу? Тийм биш үү? Хөрхөн бүр ийм шүд мүдэн ард заасан. Бичлэг үзсэн юм уу? Яасан юм мэдэхгүй ингээм амар хөрхөн. Загаснууд байгаа юм биш үү? Мөнгө нас амар хөрхөн. Тэгээ ингээд нэр шууд ингээд нэг зур хасаар шууд таслахгүйгээр шууд ингээд өргөлж үлдээд ингээд. Миний нүд ерөөсө бэлгийн нүд юм харах болчих. За. Чин туйлсын гаражт амьдэрдэг шүү дээ. Тийм байна. Туйлсын гаражт нэг айл зүгээр амьдэрдэг юм биш үү? Энэ машины хобби энэ аавд ингэж дэмжиж гинөө. Үгүй аав имэнэр тэгэл хүмүүс ирэн тэгэл манай худж ирнэ айгүйх машин өгт. Өөрөө ч машин авах дуртай. Тэгээ янз бүрийн баяр маяр болоо ийм тийм юм бэлэг мэлэг гэхээр машин л. Зөө. Энэ бас манай за энэ ямар гоё зураг вэ? Энэ ардын зураач төрийн сойрхолд доо болд гэдэг хүнээ зурсан зураг байна. За. Намайг зурж өгсөн. Манай нөхөр миний төрсөн өдрөөр бэлгэнд намайг зурлах захиалга өгөөд тэгээ би очиж фотогоос харж зурсан уу те? Өөрөө бүр намайг хараад натуурт бүр суусан юм уу те? Тэр дээдлэх болохоор нөгөө бадрал багш хормоор өгсөн зураг байна. За энэ хан маны обоогоо одоо яаж байгаа юм бэ? Бүр дэлхийн газрын зургаар бүр атласаар хийгээд авчихсан шүү дээ. Ийм обоо байд юм те? Тэгээ энэ шууд ханны цаас. За, сайн уу хүй? Наашра. За манай одоо их хоёрын маань том охин хэн блэ? Цахирма. Сэтгэл ямар байна? Яг үгүй бэлгэрээ. Ээж аав хоёроос нь сонссон чамайг ээж аавынхаа одоо өнөөдөр бас нөгөө үзэсгэлэнгийн нээлт болохоос өмнө нар гэрийг аягүй сайн харж түүгээ сайн харсан гэсэн тийм ээ? Өнөөдөр үзэсгэлэн дээр байсан те? Байсан. Хүнд нь орж гинөө. Заримдаа орвол заримдаа орчихгүй шүү дээ. Заримдаа орохгүй болохоор ингэж чинь гайгүй. Үгүй. Намайг зодохоор нь л зурлаад. За ямар хавьяас ч бас зурх уу? Гайгүй зуран тэгээд дуулна. Дуулчих. Үжигэлтэй те. Нэг үжүүлчих юм уу? Яах. Ер нь яах. Хичээл байгаа уу? Яах. Сурлаганд нь өндөр амжилт хүсье. Баярлалаа. За өнөөдөр хийсэн хоол бараг чинийх байсан баха. Баярлалаа. За баярлалаа. Энд ч одоо чиний зураг үлээ. Вангогийн зураг те. Ах тэр юм. Монгол энэ шүү дээ. Мэдгүй байгаа юм. Монгол энэ шүү заяа. Энд бид нар байгаа шүү. Бид нар одоо яг энд үз шүү дээ. Энд. Яа энэ ч энэ хараа энэ туйлс. Наачин байдэ. Тэгээ энэ яг туйлс зогсож шүү дээ хараа. Энд үз шүү дээ. За туйлс нааш. Туйлс гоё шүлэг мэддэг гэсэн те. Чи ямар шүлэг мэддэг? Маш харч. Цагаасаар шинийн нийлээ цагаан голомс тононоор тусгай томчууд өгдөг өнийн зур гэдүрэн хоорондоо гар зүрлэн бүдэрээ зур эжэдэсэн жавэжтэй золгосонгүй ах бэрийг хичтэйгээ золгосонгүй агаан нөхөр хоорондоо золгодог ардиос байхыг мэдлэлгээр олж толготой алмайтаа би золгохгүй. Альматаа золгохгүй юу? За цог. Хүй. Яа за. Ийм авьяастай мондаг залуу. Хүнийг тоохгүй те. Гэхдээ манайхан цагаар аав. Цагаар аав. Орой хоол ундаа идэн өдрийн унтлаг мотлох хийсний дараа харахгүй болохоор. За хэдэн цагийн лимиттэй? Харахгүй болохоор өдөрт тэгээд нэг нэгээс 2 цаг маа. 3 цагаас ирэх хэрэгтэйхгүй. Нэг цаг хоёр. Тэр хэцүү баг. За энэ хөрмөн зураг юм уу? Хөөе. Хөрмөн зураг. Хоёр жоохон хөөхтэйсэн шүү дээ. Хэдэн он юм бэ? Чи 13. 13 онд. Хөрмийн мөч бас амьдрал мартагдахгүй сайхан мөч шүү те. За энэ одоо беби нөө жоохон байх уу энэ. Энэ яг дүү нэмлэгээс гарч ирээд анаа дүүгээ анх харж. Анаагийнхаа хувцыг өмссөн. Анаагийнхаа багын хувцыг өмссөн.
Тэр дээдлийн тэр талбай тэр хин бэ? Аав нь уу? Манай хоёрыг аавга багтаа адилхан. Манай охин тэгдэг гэхгүй жоохон багтаа. Аавга зургийг заа чи энэ бий вэ гэдэг гэсэн. Аав нь дүү баг яг байна тий. Тэгсэн чи дүү нь болохоор анигийнхаа багыг зургийг бий вэ гэдэг. Тэгэхээр аавтай л адилхан байна. Жин ээж юм уу? Тий. За, ингээ болсон. Ингээ болсон. Болсон. Гэртээ танилцсан, хүүхдүүдтэй танилцсан. Тийш орж явах юм ярих уу? Баярлалаа. За. Ажлын өрөө аав жоохон заавал болгосон. За тийм үү тий. Агро махны соус. Шаржигдах шоколад амталж үзэх үү? Корнто Бьянка. Бэлэг чанарыг Бьянкагаас. Ер нь одоо ингээд за яг ингээд нөгөө зураачийн хөх зураач, дуучны хөх дуучин, жүжигчний хөх жүжигчин гэдэг шиг. Бид нар ингээд яг баримлчид гэдэг ингээд ойр тойронд хүрээлэлтэй байгаад байна тий. Тэгэхэд одоо жишээ нь миний лав найз нөхдөд ч үт юм уу те эндээс юм баримс нөрч байгаа юм хүмүүс ч үт юм уу хүүхдүүд ч үт юм уу ер нь маш ингээд надад бол их тийм цөөн санагдаад байгаа байхгүй. Одоо ингээд урлан бүтээлтүүд багшилж ирсэн гэж юм. За тэгээд одоо яг энэ тоон дотор нь яг өөрөө байгаа хүний уран баримл за одоо уран зураг сэлбэр гэдэг ингээд хамруулаад явах гэдэг зөвхөн баримл дээр ярихад ер нь залуучуудын сонирхол одоо ер нь хэр байна. Багал утсан юм шиг санагддаг шүү дээ. Одоо энэ би бас сэлбэр хийдэг. Тэгэхэд одоо сэлбэр анги хүүхэд багтаа бараг байхгүй байна. Баримлын анги бараг л 2-3 хүүхэдтэй байна. Бидний үед бол бас байсан. Бидний өмнө сонсож байхад бараг үйлсэлтүүл амар ордог байсан бол одоо бол тэр нь багассан. Ер нь л одоо техник технологид руугаа юу хүмүүс ч яваад юм шүү дээ. Хүний гараар бүтэн гэдэг чинь өөрөө нэг юм давтдаг шиг онцлог тий. Хизээч одоо тийм одоо юу гэх юм. Юу ч түүнийг орлошгүй тий. Юу ч түүнийг орлошгүй нэг юм одоо амьд юм нэг юм мэдрэмж яваад шүү дээ тий. За яста хэл сурах хэвээр заавал ингэх хэвээр шүү гээл тий. Тэгэл яхаа бас нэг ингээл нэг бүжиг дууч байт юм уу. Ингээд өшөө цаашаага нэг гүнзгийрүүлээд ингээд нэг юм ядаж за яхаа заавал баримлчин болох албагүй ч гэсэн нэг тийм тэрнийг нэг ойлгодог ийм юг суулгах хэрэгтэй юм шиг зүгээр санагдаж шүү дээ. Та нарын хувьд юу гэж боддог? Хүмүүс одоо хүмүүс гон жоохон баримлын мэдлэгтэй мэдлэг нь илүү байх тусмаа. Одоо гоё л доо. Одоо тэр болгоны ч одоо яханд бол одоо ингээл өнөөдөр ихнэр үзэсгэлэн гаргаж чинь тий. Тэгэл гадуураа үзэсгэлэнгүүд бас нэлээд болж байна. Одоо тэгээд үздэг болохгүй л гэдэг соёлын суух үйлгүй л гэж боддог шүү дээ. Одоо галерей ч гэсэн одоо бидний үед одоо 10 жил өмнө одоо цөөхөн галерей байдаг гэсэн бол одоо галерей бүр одоо илбэг болцсон. Миний мэдгүй галерей 30 см зөндөө болцсон. Ингээд яванд угаасаа хөгжиж л байх шиг байна. Ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд юм оюутнууд энэ анги хам толноороо ингээд ирж үздэг үү? Ер нь тийм үзүүлэх тийм арга хэмжээ энэ төр зохион байгуулдаг уу? Чөлөөтэй ямар ч арга хэмжээ санал тавьсан ч гэсэн чөлөөтэй хүлээж авна нээлттэй. Тэгээд энэ галерей маань ч гэсэн ирээд үзэхэд бүхэн дүү таалга нээлттэй үн төлбөргүй. Тэр бол өстой чөлөөтэй тэгээд одоо үзэж байгаа хүмүүс ирэх сонирхолтой хүмүүс байвал чөлөөтэй ирж болно үн төлбөргүй хаан банктай тий 3-5 хост. Үзэсгэлэн буухаас өмнө бас юу нэг мастер класс явуулъя гэж бодож байгаа. Тэгэхээр тэнцээ нэг натур тэг үндэсний хувцастай ч юм уу нэг натур суулгаад нөгөөдхийгөө зурмаар байгаа нь зурж болно, таталбар хиймээр байгаа нь татаж болно, баримл барьмаар байгаа нь барьж болно. Өөрийнхөө туртад турлж чанаараа үн төлбөргүйгээр нэг өдөр наанан зарлаад тэгээ нэг тийм мастер класс хийдаа гэсэн бодол байна. Тийм мэдээллийг хаанаас авах юм хүмүүс? Одоо тэгээд нөгөө хаан галерейн фейж хуудас болно. Эсвэл би бас юугаараа наан фейсбુક юмараа наан тавьдаа л гэж бодож байна. Ингээд яг нарийн тэр нөгөө одоо хэлэх гэсэн санаа байгаа шүү дээ. Бүтээл болгонд нэг юм санаа агуулга мэдрэмж байж байгаа шүү дээ тий. Тэрийг нь олж хараад ингээд бол айгүй гоё мэдрэмж өгнө өстэй бүтээлчтэй. Тийм шүү дээ. Тэр чинь л бидний төлөө тэр чинь л одоо өстө нөгөө багшаа хэлснээр
би өөрт төрсэн мэдрэмжээ бүтээлээрээ дамжуулаад бусад хүмүүст талбарлуулж байна л гэсэн. Энд чинь бас онцлог байгаа шүү дээ, тий. Монголын баримл, уран баримл гэдэг чинь нэг ондоо ертөнц ондоо төрөл дотоод ч гэсэн олон англи байдаг байлгүй дээ. Төрөл жанраараа баримл яг төрслөх хурлын салбар дотор дахиад төрөл жанраас одоо модерн тий орчин үеийн контемпорари үгүй бол уламжлалт гэх чинь ингээд салбарлаа зундаа төрөл жанраас дотроос ална. Яг бид нар чинь нэг Монгол улс хүмүүстэй хятад баримлыг хараад энэ яг хятад байна гэж хүмүүс мэддэг. Оросыг хараад энэ орос баримл ч байна гэж мэдтэй. Тэгэхээр чинь одоо өнөөдөр бүр нэг үзэсгэлэнээр очиход ч одоо яг л Монгол харагдаж байгаа шүү дээ. Тэг Монгол бичгээ оруулсан байна. Тэг морь оруулсан байна. Юугаа ичээд тийм те. Ер нь бүтээл болгоноос нь л жоохон Монгол харагддаг байх л гэж боддоо шүү дээ. Тэрийг шингээх нь бас Монгол хүний өөрийн нэг дотоод Сэтгэл болох байдаг бах тийм. Заавал нэг юм үнсэрхэг нэг тийм жижигхэн ч гэсэн нэг юм деталь орж ирсэн шиг гэдэг. Нэг юм хамгаалдаг байх л да. Миний хувьд бол илүү Монгол ийм гоё соёл байна, ийм гоё өмнөд өв байна, тэ Монголд ийм сайхан зүйлс байна. Тэрээрээ бахархах, тэ тэр бахархлаа бүтээлтэй шингээхийг хичдэг. Үзэсгэлэнгийн тарахыг бүр хүлээж агаад галерей дээрээс нь авч яваад найс нөхөд таамт олон өнөөдөр бас одоо галерейн үзэсгэлэнгийн нээлтний дараа бас банкет хийх гэсэн хүмүүс жоохон төвөг утсан бол уучлаарай. Гарын бэлгээ гардуулж өгнө. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Манай нөхөр бас Гарын бэлгээ нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр одоо бас л яг та бүдээ агаар авчаад явах. агаар нэг 5 нүдэн одоо та өнөөдөр би ингээд та бүхний төр бүтээл одоо үзэсгэлэн очиж үзлээ, урлан харан зурчлаа, үндэсний гэдэг тэр нэг юм харахад бол ерөөсөө та нарын сэтгэл зүрх цус ясанд бүр мөнхөд оршдог тийм мэдрэмжээс авсан. Тэгээд тэр олон тэр тамганы тэр нэг тэр нэр нь юу лээ? бүтээл тамга гэж тэр бүтээл хамгаалж байгаа. ямар гоё юм. Тэгээд тэр очсон тэр одоо эртний нөгөө олдгоруудаас гарсан зүйлүүдээс сэдвэлсэн бүтээлүүд их байна тий. За үүнтэй нэг бас агаар нэг манай 5 нүдэнгийнх манаас одоо эртний тэр монголчуудын өнөртний өвдөөцийн хэрэгжилж исэн тэр одоо хэв шинжээс өнөөгийн технологийн шинжилгээг хослуулан бүтээсэн маш олон төрлийн гайхалтай бүтээлүүдийг бас гаргадаг юм хамт олон. Дээшээ харсан сав үргэлж өөдөө бас эдээ ундаагаар элбэг дэлбэг одоо багаарай гэх ерөөл дэвшүүлээд 5 нүдэнгийнхаа бас аягны дээжийг гардуулаа ёо. 5 нүдэн сайн мэднэ бас. Сайн мэдэх хаа тий. За манай зөв зүвгээд бас брэнд байгаа. Энэ одоо та бүхний сайн мэдэх Монгол зургийн аргаар зурсан эвтэ 4 амтан томбаашин зураг байгаа. Манай охин хүү хоёрт бас цав цагаа зас зориулаад цайхан эвлүүлээд жааслаа тавиулах гой зураг болно. Тэгээд зөв зөвтэй зүйл хийж байгаа та бүхэнд их баярлалаа гэдэг. Зөв зөвгийнхаа бас гарын бэлгээ гардуулж өгье. За тэгээд зөрүүлээд бэлэг авах нэ би. Тулгаалт тэгээд би нэг пэйж хөтэлж ямаа одоо сүүл үед л хийж байгаа. Тэгээд тамаг одоо хазар үйлгүүр хөвчлэн голцоо зүгээр явуулаад байгаа. Яг тэр үүрээ удахгүй би бүр урлагийн нэг баримлын ч одоо мэрэгжлийн төвшний юмнууд тавина гэж бодож байгаа юм. Тэгээд энээсээ хийжсэн үг ёо. За гэлээ ямар гоё. За би ч одоо мориг вэ. Тэр одоо энэ шиг хазаар тавина, тамга тавина тий. Хазаар ингээд юу тамга энэ дээр энэ. Оо энд юм. За одоо ингэж хөглөн шүү дээ би ч одоо. За энэ дээр ингээд тамгаа тавиад эндээ бугуйл хазаар одоо амгаа ногт одоо бүх юм ингээд чөдөр мөдрө өглөгдөг тий. Тэр одоо ийм юм авах шаардлагатай боллоо. За маш их баярлалаа. Ийм сайхан бүтээлийн дээж аав гэдэг бас туйлын сайхан байна. За тэгээд Ингия. Хэдүүлээ гоо тохирио. За. Юу тохирох? Өнөөдөр чи одоо бас зөвхлөнгийнхаа нээлтийг хийсэн. Одоо ч бас ядарч байгаа хэд хоног нойр олгүй явлаа. Гээ ядарлаа гэж байна. Бас байна. Хүлээж байгаач сураг байна. Би ч одоо баг эзгүүгэр тонж магадгүй байна. Энэ хоёр маань орхиод гараад явчих магадгүй байна. Яг бид нар бас маргааш өглөө өрөө их өглөө одоо гэжтэй одоо хэдхэн цагийн дараа. Одоо ч маргааш хэд болчихж байгаа юм те. Тэгээд эдгээр цагийн дараа усны холын замд гарах болохоор одоо баг 12 өнгөрцөн байна. Хонсондоо тооцоод тэгээд хэвлээ. Тэ. 12 өнгөрөхөд 11 минут дотоол байна л та. 12 болчиход төрсөн өдрийг бид хөргөчих гээд байгаа. Бас бидийг авчих гээд байгаа. Энэ хоёр маа төрсөн өдөр. Тэгээд заавал ингээд бас төрсөн өдрийн минь. За баярлалаа. Тий, сайхан баярлалаа. Энэ нэвтрүүлгийг бас нүрээ жаргай сайхан уран бүтээлч нартай сайхан зүйлийн тухай ярилцж суух сайхан байлаа. Дараагийн бас нэг үзэсгэлэн, дараагийн бас нэг гайхамшигтай бүтээлүүдээр нь үзэгч олонтойгоо эргээд уулзах ерөөл төвшүүлье.
та бүхнийхээ цаашдын урлагийн одоо заманд ардан байж Анжинлан бурхан үргэлж сайхан ивэж явахын өлзөтэй өрүүлээ бүх үзэгчдийнхээ хүмүүс өргөн дэвшүүлээ да. За баярлалаа. Ажлын амжилт хүсье. Тэгээд алтан шар замын үлзэдэг маргааш ажиллана. За маш их манай хэлсэнд баярлалаа. За баярлалаа. Буцаад ирэхэд булгах шиг. Дайраад ирэхэд далаа шиг байхаа ерөөл дэвшүүлээ. За баярлалаа. За удахгүй бас гадагшаа явж мундаг үзэсгэлэнгээ нээх гэж байгаа юм байлаа. Тэрэнд нь амжилт хүсье. Баярлалаа. За тэгээ эргэж уулзсан ерөөл дэвшүүлээ. Хүүхдүүдэд бүгдэнд нь баяртай гэж хэлээрэй. Өнөөдөр бас одоо үзэсгэлэнгийн ард ажилласан бүх хүмүүст бас бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлээрэй. За баярлалаа. За баярлалаа. Бүш баяртай. Гараад ирсэн. Дисгүүгээ гараад ирсэн. Баяртай гэж яваад орчих.